энэ зүйл залтаар хаагдаад байдаг. Сургуулийн санал ширээ хийхэд тусгай зөвшөөрлийн хэрэггүй байдаг. Мод тариа тэрний гадуур хашаа барихад тусгай зөвшөөрлийн хэрэггүй байдаг. Тэгээ энэ зохицуултыг ер нь яаж хийж байгаа вэ? Хийсэн бэ? За би бол одоо энийг бас үндсэндээ гуравтгаач одоо таа бүхнээс асууж нэг тэр хоёрт энэ хүнсний үйлдвэрлэлийг хөгжүүлэхэд ялангуяа боловсролын салбарын энэ төсвийн байгууллагуудын худалдан авалт тэр дундаа хүнсний ногоо энэ бүх зүйлүүдийн худалдан авах бололцоог энэ тендерийн хуулиар бас нээгээд өгөөч. Орон нутагт ажиллаж байгаа тэр сургууль цэцэрлэг эмнэлгийн эрхлэгчнэр хүнсний зүйл худалдаж авна гэдэг маш шодог хүн дэмрүү ороод байдаг. За та бүхэн надад хариулахтаа бол боловсролын ерөнхий газар одоо бас журам боловсруулж байгаа гэсэн. Тэгэхээр ер нь бол амьдрал дээр хуулиас давсан журам гэж байхгүй учраас энэ хуулин дээр энэ худалдан авалтын асуудлуудыг бол нэг жоохон хөнгөвчлө жоохон нээгээд өгчих юм бол өнөөдрийн энэ хүүхдийн хоол үдин цайны мөнгө хөрөхгүй байгаа, дотор байрны хүүхдийн мөнгө хөрөхгүй байгаа цэцэрлэгийн хүүхэд одоо 2475 төгрөгөөр бүтэн өдрийн хоолыг зохицуулах гэдэг байгаа. Энэ зохицуултууд ч бас нэлээд хялбаршаад уулна явах юм байгаа юм л да. Тэгэхээр энэ гурван хоёр үндсэн зүйл дээр ямар өөрчлөлт орулваа? Аж ахуй нэгж хуулийн этгээд гэсэн үгийн өмнө иргэн гээл нэмчил уулан болох гэдэг байгаа юм л да. Тэгээд тусгай зөвшөөрөлтэй аж ахуй нэгжээр хийлэхгүй, иргэнээр хийлэхгүй гэдгээ тухайн сумын удирдлагууд өөрсдөө шийдээ явуучвал би жишээ яриад байгаа шүү. Хинтээ аймгийн Бачрээд сумын Алтан Хуй гэдэг хүн би одоо сургуулийн энэ ширээ сандлыг хийчмээр байна. А гэтэл заавал одоо тусгай зөвшөөрөлтэй компани амьдрал дээр яадаг гэхээр тусгай зөвшөөрөлтэй компани за аж ахуй нэгжүүд нь гадаадаас худалдаж авч ирээд оруулаад байдаг. Тэр нь чанарын хувьд бол одоо бас өөрсдийн хийснээс нь шал өөр болоод байдаг. Тэгэхээр ийм зүйлүүдийг нээгээд өгчвөл орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгөөр хийгдэж байгаа ажлууд үр дүнтэй болно гэдэг л ийм л одоо санаа таа бүхэн хэлсэн. Тэгэхээр энэ сургууль цэцэрлэгийн худалдан авалтын дээр ямар хөнгөлтүүд байгаа юм? Өөрчлөлтүүд орсон. А энэ орон нутгад байгаа залуучуудын ажлын байрыг хангах тал дээр ямар өөрчлөлтүүдийг таа бүхэн тусгаваа гэсэн үндсэн ийм хоёр асуултыг асууя. За Бацул Зөдөн Болын Бацул худалдаа авах ажиллагааны газрын дарга 80. За Идэрот гишүүний асуултанд хариулъя. Хуулийн төслийн 412 дээр хүн бас тендерт оролцсон, иргэн тендерт оролцохоор бас боломжийг нээж өгсөн, тусгайлан оруулсан байгаа. А мөн орон нутгийн үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгжүүдийг нь давуу эрх тооцдог зохицуулалт бол 8 дугаар зүйл дээр байгаа. Нөгөө талд дотоодод үйлдвэрлэж байгаа бараа жагсаалтанд засгийн газраас баталж байгаа жагсаалтанд багтсан байвал шууд импортын бараатай өрсөлдөхгүй байхаар хуулийн төсөлд бас тодорхой заасан байгаа. А нөгөө талд энэ хүнсний үдийн цай ногооны талаар бид нар бол бас арга хэмжээ авч явж байгаа. Тэгээ манай газар дээр цахим дэлгүүрийг ажиллуулж байгаа төрийн имлэлтийн хууль заасны дагуу амын энэ хууль заасны дагуу тэгээд одоо бол боловсролын ерхий газар болон боловсролын яам, хүнс үдэ аж ахуйн хөнгөвөлбөр яамтай хамтраад энэ орон нутгад байгаа аж ахуй нэгж, хуваар эрхлэх аж ахуй нэгж мөн иргэдийг хоршоо хэлбэрээр нь бүртгэхэд мах, сүү, хүнсний ногоо бас бусад хүнсний бүтээгдэхүүнийг хоршоо хэлбэрээр нийлүүлэх боломжийг нь бол оруулж байгаа. Тэгээд цахимдлгуурт одоо бол тэр хүнсний шим хоршоо орчихсон сургууль цэцэрлэгүүдэд арилгасан ногоо, хэрцэн ногоо, мөн хэрцэн мах нийлүүлж байгаа. А нөгөө талд энэ тусгай зөвшөөрөлтэй холбоотой асуудал болохоор зөвшөөрлийн тухай хууль болон бусад хуулиар зохицуулагдж байгаа. Хэрвээ тэр ажлыг нь тусгай зөвшөөрөл шаардахгүй байх юм бол захиалагч сонголттойгоор шалгуураа тавих боломжийг нь бол хуулийн төслийн 16 дугаар зүйл дээр нь бол тодорхой заасан. Хэрвээ захиалагч тусгай зөвшөөрөл шаардлахгүй гэж үзэх юм бол оролцогчдоос тусгай зөвшөөрөл шаардахгүй байх эрх нь бол хуулиар одоо нээлттэй болж байгаа. За цагаан хүү эдэр утгач шиг тодруулж асууя. За та бүхний тайлбараас за өдөө хоолны хөтөлбөр энэ төсвөөс гарч байгаа хөрөнгө орон нутагт ингээд худалдаа авах болцоог захим дэлгүүрээр үүсгэж байгаа гэж ингэж хэлж байна. Тэгэхээр яг орон нутгийн аж ахуйн нэгжүүд захим дэлгүүрт бүртгүүлэх энэ процесс яг яаж явах юм бэ? А захим дэлгүүртэй холбоотой асуудлууд дэвшил боловч нөгөө талдаа Монголд үйлдвэрлэж чадахгүй гаднаас худалдаж авч байгаа юмны нэрийн тоон маш сөөхөн байна гэсэн ийм шүүмжлүүд бас яваад байгаа шүү. Тэгэхээр ер нь бол захим дэлгүүрийг яг энэ орон нутгийн аж ахуйн нэгжүүдтэй холбох ийм зүйл одоо бас яг
яаж хийгдэх гээд байгаа юм бэ? Наад чин жоох амьдралаас тасарсан юм болцох үедээ гэсэн нэг юм болгоомжлаа. За харин тэр орнотгийн залуучуудыг ажлын байраар хангах тал дээр бол би ойлголоо. А харин одоо та бүхэн худалдаа авах газар сангийн яамныхан маань шууд худалдаа авалтын тоог бас тодорхой хэмжээнд жоохон босгохыг нэмээд өгөх тал дээр санаачлагтай бас ажиллаад өгөөрэй л гэж одоо би та бүхнээс эцэст нь үсэе. Баярлалаа.